Бид өөрийн чадал хэрээр сантехник нэрээр хүний хүрэн борон гэрээр үнцэнтэй дэл юм. Үнэхээр ихээр чаддаг тэр их хайдаг. Тэр цагдаагаас имиж байдаг. Түүнд боломжоор айлын халахыг үлгэрийн юм шиг нэж кэш цагдаа тусгаад яг л тэр улмаар үлдээ ажил эцгээд өөрийн ажлыг нэг иймэрхүү маш их сайн хийдэг. Айлын үдэд ажлаа тусгаад сүлдэн тусаа нийтээ. Шуудангаар хандаж байна кино нүрдэг дуртай. Харамсалтай нь хулгай хийхдээ арай илүү уртай босдог бодвол үлгэн сэтгэл элэг даруй замтаж ганц сурсан юм энэ юм болохоор тэр хулгайч. Өөрийн болчингүй нэгэн алдаа дутагдлын ирэхээр ийм нэгэн замаар амьдрах болсон хатуу бэрхэр тэр бүү нэртэй хүмүүс түүнийг хадас сэтгэж гүйтгэн амьдрал хатуу болох тусам амьдралын төлөө зүтгэн. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Хайрын сэтгэл шүдэ зөвхөн хайртай хүнтэй. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Хайртай гэсэн сэтгэлийг нь битгий гомдоо. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Бусдаас хайрыг хүндэлдэг юм бүү учир үнэтэй. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Түүний хайрыг хүндэлсэн бол шал оноо. Шалиг хүмүүс ажиллаа яаж байхад тэр ганцаар завтай. Ийм амьдрал түүнд таалагдахгүй байгаа нь лавтай. Ийм амьдралыг нь бодлын тэр хүн тэндээ тавгүй. Нөгөө дээгүүр харамсалтай сэтгэл санаа тавгүй. Тэр уг нь хөгшин болсон ээжи ата хайртай. Тооны олимпиадын баярын бичиг хоёрдугаар байртай. Дунд сургуульд байхдаа онцгой үлдэгдэл байсан. Дурлаж явсан хандаж явсан найз охинтой байсан. Гэтэл найз охиндоо хаягдаад бүгдийг дотроо бодсон. Юм бодож тэгсэн юм бол. Бүгдийг орхиод одсон. Тэр охиныг үнэн сэтгэлээсээ хайрладаг байж тэ. Хүн одоо ийм хүн охин яаж мэдэхэв дээ. Түүний нулимс газар удалгүй газар зам нэвтсэн. Зөвхөн хайртай охин гэсэн сэтгэл тайм твцсэн. Тэр ингэж удаан тэвчиж чадахгүйгээ мэдсэн. Иймээс бүгдийг орхиж явахар шийдсэн. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Хайрын сэтгэл шүдэ зөвхөн хайртай хүнтэй. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Хайртай гэсэн сэтгэлийг нь битгий гомдоо. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Бусдаас хайрыг хүндэлдэг юм бүү учир үнэтэй. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Түүний хайрыг хүндэлсэн бол шал ондоо. Түүний сэтгэл санаа одоо дайсан өөрөө тэр өөрөө сайн муу үлэн ялгаа зөрөө тэр хөөрхөн найз охиндоо хаягдаад хуруугаараа зүсээгүй түүнийг ийм байдалд оруулахыг тэр охин хүсээгүй. Төрсөн нутаг эх орон ичи аваа болов эсвэл түүний бүгдийг орхиод одсон охиноос болов уу? Тэр уг нь ингэх ёсгүй байсан буруутсан яаж ч хичээсэн зам нь уруу болохоор урууцсан. Хүүгээ харсан ихий зүрх болон бүр сэтэрсэн ичи аваа маш их санаснаа тэр сайн мэдэрсэн. Нүдэндээ нулимстай Нүдээ шартаа тэр хоёрыг харсан. Өөрийн эрхгүй нулимс урсаад нүдээ алгараа даасан. Харь хүний нутагт удаан байж чаддаггүй зодорч ээж орхисондоо өөрөө өөртөө гутарч харин нутагт ядарч нүдээ хуураад сууцсан ичи аавтайгаа сайхан байсан цагаа санагалзан бодсон. Тэр охины төлөө зовж шалаад юунд хүрв дээ? Охиноос болж хэний амьдрал сөрөв дээ. Үр минь хэмээ явсаар байсан ичи аваа хүндэл үүндэл учир би бусдын хайрыг хүндэл. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Хайрын сэтгэл шүдэ зөвхөн хайртай хүнтэй. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Хайртай гэсэн сэтгэлийг нь битгий гомдоо. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Бусдаас хайрыг хүндэлдэг юм бүү учир үнэтэй. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл. Түүний хайрыг хүндэлсэн бол шал ондоо..